Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн даваас өрн нарын 21 гишүүнээс 2021 оны 3 дугаар сарын 23-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн нэгдсэн уралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр төрийн байгуултын байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын ороо 2021 оны 3 сарын 26-ны өдрийн хуралдаанаараа дээрх тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-23 заасны дагуу улсын хурлын гишүүнжээ Бат Эрдэнэ нь зарчмын зөрүүдээ санал гаргаж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн зарчмын зөрүүдээ саналын томьёолыг тусгасан тогтоолын төсөл болон зарчмын зөрүүдээ саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуултын байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнгын орооны танилцуулгатай холбогдсон